Энэ хууль дээр бид нэг хоёр зүйлийг анхаарах хэрэгтэй байгаа юм. Тэр бусад улс оронд ямар байх хамаагүй. Манай үндсэн хууль дээр ямар вэ, бусад хууль дээр ямар вэ гэдэг л асуудал байхгүй юу? Тэр энэ төрийн гурван том институт бие биенийхээ эрх мэдэл танилцсан хууль санаачлахыг хуулиар хоригдсон юм аа. Тухайлбал их хурлын тухай хуулийн 4-ийн 1-д их хурлын тухай хуульд одоо их хурлын эрх мэдэлд онцгой бүр эрхэд хэн ч халдаж, бүр хэн ч халдаж болохгүй гэсэн байж байгаа. А нөгөө талаараа бусад хуулиар зохицуулахгүй гэсэн байж байгаа. Их хурл гэдэг чинь төлөөллийн байгууллага. Үндсэн хуулиар юу гэж хэлсэн? Төрийн эрх мэдэл ард түмний гарт байна. Ард түмэн төлөөллөөрөө дамжуулж төрийн эрх мэдлийг хэрэгжүүлнэ гэсэн. Тэгэхээр их хурлын гишүүн бол төрийн эрх барих шийдвэр гаргах хүн байгаа байхгүй юу? Тэгэхээр төрийн эрх барих байгууллагынхаа эрх мэдлийг зохицуулсан хуулийг ерөнхийлөгч санааж болохгүй байхгүй. Тэгэхээр наад хууль чи өөрөө ерөнхийлөгчийг хууль зөрчсөн байдал оруулаад байна шүү дээ. Бүр их хурлын онцгой бүрийн эрхэд халдаж болохгүй гэд ингээд 4-1 дээр чи хэлсэн байгаа. Их хурл гэдэг чинь их хурлын гишүүдээс бүрдэж байгаа байхгүй юу? Тэгээ мөн их хурлын тухай хуулийн 36-гийн 1-1 дээр хууль хязгаарын хүрээ хязгаар гэж байж байгаа. Их хурлын тухай хууль, их хурлын дэгийн тухай хуулийг гагцхүү их хурл, их хурлын гишүүн санаачлагаар хуульчилсан байна. Тэгээ энэ асуудлуудыг та бүхэн бас хилцүүлгийн явцдаа онцгой. Одоо ерөнхийлөгчийн тухай хуулиудыг их хурл барьж аваад хийх юм бол энэ хууль тогтоох байгууллага чинь яач өөрч мэдэх байхгүй юу? Хизээ нэг цагт их хурл ерөнхийлөгчийн институт хооронд маргалдаан болох юм бол юу ч болж болохоор болно шүү дээ. Тийм учраас хуулиар хориглоод байгаа байхгүй юу? Энэ их хурл чинь юу гэж өөрчилж чадах эрх мэдэлтэй төрийн эрх барих дээд байгууллага байхгүй юу? Энийг өдөөж болохгүй байхгүй юу? Засгийн газар нь тэр ерөнхийлөгч тэр. Нэгдүгээрт. Хоёрдугаарт байна. Энэ хууль дээр нэг төрийн эрх мэдлийн хуваарлаланд нөлөөлөх заалт орчдөг. Би одоо ингээд олон жил парламентд суухад хэдхэн хүний зөрөөтэй төрийн эрх мэдлийн шийдвэр гарах болчихж байгаа байхгүй юу? Одоо та нар 90-ад оны их үед бол төрийн одоо эрх баригч тэр шийдвэр гаргахад нөлөөлж байгаа ганц хүн Ташбалдур байсан үе биш шүү дээ. Ташбалдур хаашаа хазаана ийм. А тэгвэл одоогийн энэ орж ирж байгаа хуулиар чинь Дашбалдурыг эвтэйхэн зайлуулчих болохоор болчихж байгаа байхгүй юу? Тийм учраас аль ч орны парламентд гишүүдийг эгүүлэн татах асуудлыг хориглодог нь тэр байхгүй юу? Төрийн эрх мэдэл нөлөөлөх гэдэг байгаа байхгүй юу? Их хурл чинь төрийн эрх барих байгууллага гэж та бүгд бодооч. Нэг хүн өөрчлөгдөхөд төрийн эрх мэдлийн хуваарлтанд өөрчлөлт орох ийм тохиолдол гарна. Амьдрал баян байхгүй юу? Тийм учраас энэ Монгол Улсын үндсэн хуульд 19 оны нэмэлт өөрчлөлтийн хүрээнд та бас яг бас хэллээ. Хууль санаачлах хүрээ хязгаарыг хуулиар тогтоож болно гэдэг ийм заалтыг оруулсан. Үнэ. Монгол Улсын одоо өвчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжийн хүрээнд энэ хязгаарлалтыг тухайн үед улсын хурлын хуулийг батлахдаа юу гэж баталсан бэ гэхээр Монгол Улсын ерөнхийлөгч зөвхөн үндсэн хууль заасан бүрийн эрхийнхээ хүрээнд хууль санаачлаа гэж 20 онд улсын хурлын тухай хуулийг баталсан. Тэгээ тухайн үед Монгол Улсын ерөнхийлөгч 20 оны 5 сарын 26-ны өдрийн Е-06 гэдэг ийм хориг тавих тухай албан бичгээр улсын хурлын тухайн батлагдсан хуульд хориг тавьж уг хоригийг Монгол Улсын их хурл 20 оны 8 сарын 20-ны өдрийн 15 дугаар тогтоолоор хүлээж авсан. Хүлээж авсан. Тэг ингэж хүлээж аваад улсын хурлын тухай хуульд ямар өөрчлөлт оруулсан бэ гэхээр ерөнхийлөгч хууль санаачлахдаа Монгол Улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 4 дахь хэсгийн баримтлана гэж заасан. Хууль санаачлах хүрээ хязгаарыг шүү. Өөрөөр хэлбэл Монгол Улсын ерөнхийлөгч хууль санаачлахдаа үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 4 дахь хэсгийг гэдэг маань нэмж бүрийн эрх олгохгүй л гэдэг заалт одоо өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байна. Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хуулиар хууль санаачлах эрх нээлттэй. Бүр тодруулж хэлбэл энэ хязгаарлалт анх тогтооё гэж хэлсэн энэ нөгөө тогтоосон зарчим байна. Хоргийн дагуу хүлээж аваад харин эсэргээрээ бүх хуулийг санаачилж болно гэж нээсэн юм билээ шүү. Нээсэн юм билээ. Үндсэн хуулийн эрх зүйд нэг зарчим үйлчилдэг. Хууль тогтоомж бие биетэйгээ ижил түвшний хууль тогтоомжууд зөрчилдвөл эрх зүйн ирэмб буюу иерархи гэдэг энэ одоо онол зарчмынхаа дагуу дээд түвшнийх нь хэм хэмжээг нь барих юм шаардлага үүсдэг. Энийг нь бид нар үндсэн хуулийн эрх зүйд, үндсэн хуулийн зарчимдаа захирагдана гэж ингэж нэрлэдэг. Эсвэргээрээ энэ санаачлах эрэхгүй гэж үзвэл дахиад тэр нь өөрөө үндсэн хуулийн хууль санаачлах эрх рүү нь халдсан асуудал болж хувирах юм билээ. Хувирах юм билээ. Цаашид энэ асуудлыг бас нэг мөр зохицуулах үүднээс зөвхөн их хурлын хууль гэлтгүү, хууль тогтоомжийн хуулиар ч тэр бусад хууль тогтоомжуудаар эдгээр хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг тогтоохгүй бол цаашид энэ асуудлууд бол улам л илүү гарах байх гэж ингэж харж байгаамаа. Баярлалаа. Тэгэхээр их хурлын тухай хуулийн 4-1 дээр тодорхой хэлцээ одоо тэрэн дээр би маргаад явах. Их хурлын онцгой бүр ирэхэд хинч гэж халдаж болохгүй гэж. Тэгэхээр одоо наад юм чинь цаашдаа юу гэж явах вэ? Өнөөдөртөө гайгүй байж болно. Женко Баттулга их хурлын хооронд тийм болсон байхгүй юу? Тэр үед бид нар ерөнхийлөгчийн эрх мэдлийг зөндөө хязгаарласан байхгүй юу? Шүүхтэй холбогдлолтой. Ийм жишг тогтоод эхлвэл наадах чи одоо дараагийн парламент дээр гэдэм үү тэрийн дараагийн парламент дээр ерөнхийлөгчийг хэн ч биш болгож болно шүү дээ. Нэг хурлч хууль тогтоох байгууллага юм чи. Тэгж болохгүй шүү дээ. Тийм учраас ёс зүйтэй бай гэвэл энэ гурав бие биенийхээ эрх мэдэлд халдсан хууль огт санаачилж бодохгүй. Төрийн эрх мэдлийг шилжүүлэх. Энийг ер нь бол бид нар онцгой анхаарах ёстой. Тэр би миний нэг хэлээд байгаа асуудал 1 2 хүний зөрөөтэй болцсон парламент цөөнхөд үйлчилнэ. Тэгэхээр энэ хууль цөөнхөд үйлчилнэ. Энийг та нар юу гэж хараад байна? За түрүүн та нөгөө 36-гийн 1-ийг асуусан. Улсын их хурлын тухай хуулийн 36-гийн 1-ийн 1-т Улсын их хурлын гишүүн Улсын их хурлын үйл ажиллагаатай холбоотой хууль санаачилж болно. Зөвхөн гишүүн гэж заасан. Энийг дурдан л энэ дэр би бас нэмэлт тодруулах хариулт хэлэх ёстой гэж бодож байна. Энэ бол Улсын их хурлын үйл ажиллагааны тухай үйл ажиллагаатай холбоотой хууль санаачлаагүй. Энэ бол гишүүний бүрэн эрх дуусгар болохтой холбоотой харилцааг Улсын их хурлын үйл ажиллагаа гэж ойлгох нь бас буруу ойлголт юм шүү гэдгээс хэлмээр 36-гийн 1-ийн 1-т байгаа. А Монгол Улсын их хурлын тухай хуулийн зорилтод бол тодорхой бичсэн байдаг юм л. Энэ дээр бол яг цэг таслаар нь би танд хэлэхэд их хурлын бүрэн эрх, зохион байгуулалтын бүтэц, бүрэлдэхүүн, гишүүний бүрэн эрх, халдашгүй байдал, баталгаа гэд зам улс. За даваа сөрөн гишүүн тодруулъя. Тэгэхээр миний дүү өөрөө цэц биш, цэцэн гишүүн биш. Тийм учраас нэг энэ дээр одоо тайлбар өгөх шаардлага байхгүй. Энэ хууль дээр бичсэн байна. А би зүгээр чамд ах хүний хувьд хэлье. Гурван институтийн хоорондын зодон болж эхлэх юм бол ямар байдалд хүрэхийг билээд нь шүү дээ. Болохгүй. Тийм учраас ёс зүйтэй хандаад бие биенийхээ талаар хууль санаачилдаг байж болохгүй гэж би хэлж. А ялангуяа энэ 1 2 гишүүнтэй ингээд байх үед цөнгөтэй үйлчилж төрийн эрх мэдлийг шилжүүлдэг ийм хууль болчих юм бол цаашдаа төрийн эрх мэдлийг хууль ёсоор авах, эрх мэдлийг хоорондоо шилжүүлэх цөөхөд үйлчилнэ. Гэхдээ аль ч нам хэзээ нэг цаг цөөнх болно гэж бодож явах хэрэгтэй. Дандаа энэ ардчилсан нийгэмд олонх байна гэж хизээч байхгүй. Тийм учраас цөөнхөө шүд цөмөлдөг ийм хууль болчихгүй гэдэг айдас надад байгаа байхгүй юу? Төрийн эрх мэдэл шилждэг. Энэ байдлыг одоо бид нар бас гаргаж болохгүй. Төр тогтвортой байх ёстой. Бие биендээ хүндэлтэй хандах ёстой. За баярлалаа. Санал байна.